Hello everyone. Өнөөдөр яаж бичлэг хийхийг та нарт тайлбарлаж өгөх хэрэгтэй л та. Одоо та нар ихтэй Google Play ч юм уу Google Play Play Store-с шүү дээ. Mobizen гэж бичиж байгаа татах хэрэгтэй заяа. Mobizen ингээд ингээд бичиж шүү дээ. Ингээд Mobizen screen гэхээр шууд за би аль хэдийн нэг гээд одоо видео хийж энийг ороод. Тэгээд одоо тэгээд та ингээ бичлэгээ хийж одоо яаж бичлэг гэхлээр татсны дараа одоо орно штэ. Тэгэхээр ийм юм гарч ирнэ. Ийшээ дарахаар хамгийн дээдлийг дээдлийн нэгтгэхтээр нь дарна шүү дээ. Тэгээд бичлэг таны бичлэгийг эхэлнэ. Тэгээд бичлэгээ дуусгасны дараа YouTube руу ороод ийшээ орно. Үгүй ингэхгүй. Одоо ингээ бичлэгээ хийж дуусны дараа одоо та ингээ бичлэгээ дуусгана шүү дээ. Тэгэхээр энэ дээр чинь нэг сони юм гарч дэлгэцэн дээр чинь сони юм гарч ирнэ. Тэгээ хамгийн цаатлын хэсэг дээр нь дарах хэрэгтэй юу. Тэгээ доотлол нэг share шиг юм байгаа. Тийшээ дарж байгаа. YouTube шиг юм байгаа. Тийшээ дарчаад юу вэ? Тийшээ дарчаад. Тийшээ дарчаад ёо юу вэ? Тийшээ дарчаад чи YouTube руу орно шүү дээ. YouTube руу орчоод яа тэгэл ямар галзуу юм бэ? Одоо надад ингээ ямар ч subscribe алга. Зүгээр л энэ л хүн үзсэн. Зүгээр л ингээ яаж видео зүгээр л танд энийг харчих заяа. Honey mustard sauce. YouTube. Sauce. YouTube. Ви. За одоо энийг л үзчих заяа. За сайн байцгаана уу үзэгчдээ. PH Gamer мэдчилж байна. Өнөөдрийн бичлэгээр хэвлээ. YouTube дээр хэрхэн бичлэг тавихыг зааж өгнө. Та нар тэгэхээр энэ Mobizen гэж app байх хэрэгтэй. За та нар тэгээд Mobizen-ийг бол Play Store татчин та нар Mobizen гэж бичнэ. Энэ Samsung гэдэг байна. Та нар татаарай, би бол татсан байгаа. Тэг ингээ Mobizen лүгээ та дарна. Тэнгүүд энэ дээр ийм гарч ирэх хэвээр. Тэн дээр дарангууд нэг камерын зураг ба тэн дээр дараад эхлэх хэвээр. За та нар ингээ бичлэгээ хийж дуусныхаа дараа YouTube руу орно. За энэ одоо камерын зураг байна. Энэ дээр та нар дарах хэвээр. За ингээд хийсэн бичлэг нэр чинь гарч ирэх хэвээр. Та нар тэгээд бичлэгээ хийгээс сонгож дараад тэгээд нэг хэсэг хугацаанд 100% болтол нь унших хэвээр. За тэгэж уншсныхаа дараа YouTube таны бичлэг тавигдах болно. За миний бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Та бүхэн лайк болон мөн subscribe дарж намайг дэмжээрэй. За ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. За ингээд болчих юм биш үү бро? Ингээд болчих юм биш сувг руу. Сувг дээр нь 5 жил бүгд л 5 жилийн багтаа. За над дээр байж та. Над дээр ямар ч камер алга байл шүү дээ. Энэ дээр ямар ч камер юм алга. Ямар ч камер алга бро. Та нар нэг юм анхааруулчих. Та нар шүү дээ ингээд энэ ах руу subscribe дарцгаа юу энэ ганц сая ганц Би сайн гэдэг. Түр наар гэж хайчихсан. Одоо харсан бол сайн байна. За за та нар сая юу ч хараагүй ш чад. Сая юу ч болоогүй та нар юу ч хараагүй. Subscribe чтэй guys. За бичлэг дууслаа. Bye bye.